Хүүхэд тарах үйлчлэгээний тухай хууль 2016 оны 1-р сарын 1-ээс хэрэгжиж эхлэн энэ жил улсын хэмжээнд цэцэрлэгийн насны 116 мянган гаруй хүүхэд байсан ч эдгээрийн 78.6% нь цэцэрлэг тамрагдсан. Тэгвэл үлдсэн хүүхдүүдийг хүүхэд тарах үйлчлэгээний тухай хуулийг хэрэгжүүлэх замаар сургуулийн өмнөх боловсролд хамруулахар болж байгаа юм аа. Сар хүрэхгүй хугацааны дараа хүүхэд тарах үйлчлэгээний тухай хууль хэрэгжиж эхлэх гэж байна. Тиймээс хуулийн хэрэгжлийг хангахаар бэлтгэл ажлыг явуулж эхэлжээ. Нэгтгэвд улсын хэмжээнд сургагч багш нараа бэлтгэж эхэлсэн байна. Эрүүл мэндээсээ ирсэн, хоол тэжээлээсээ ирсэн, сургуулийн өмнөх боловсролоос ирсэн, хүүхд хамгаалалаасаа ирсэн дандаа төрийн байгууллагын хүмүүс байж байгаа. Тэгэхээр 5 салбарын 5 төлөөлөл бүхий 105 сургагч багшийн үндэсний хэмжээнд орон нутгад бэлтжин. А нийслэлт бол 10 нийтдээ 115 сургагч багшийг бэлтжин. Хамгийн сүүлийн мэдээлэлээр хүүхэд тарах үйлчлэгийг хэрэгжүүлэх хүсэлтэд 2000 гаруй хүн хүсэлтэд ирүүлжээ. Үүний 60% нь орон нутагт, 40% нь нийслэлийн иргэн юм байна. Өнөөдрийн сургалтанд хамрагдж байгаа 115 сургагч багш нар цаашид хүүхэд тарах үйлчлэгээ явуулах иргэдийн чадварт анхаарч ажиллах юм. Хэдийгээр хүүхэд тарах үйлчлэгээ эрхлэх хүн 18-65 насны элдв сэтгцэн өвчингүй ямар ч хүн байж болно гэж заасан ч дараах 5 үндсэн чадамжийг эзэмшсэн байх шаардлагатай. Хүүхдийн эрх хамгаалал, эрүүл ахуй, ариун цэвэр, хоол тэжээл, хөгжлийг дэмжих, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд ажиллах арга зүй гэсэн 5 чадамжийг сургалтаар эзэмших хэрэгтэй юм байна. Эрүүл мэндийн салбарынхан байна, боловсролын салбараас байна, тэгээ хоол тэжээлээс байна, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд ажилладаг арга зүй сурахын мэрэгжлийн баг маань байж гэн, хүүхд хамгааллын чиглэлээр гээд ингээд үндсэн 5 чиглэлээр мэрэгжлийн баг байна. Шалгалтандаа тэнцэж сертификат авсан тохиолдолд хүүхэд тарах үйлчлэгээ явуулах байраа тэд бэлтгэх ёстой. Ингээдтэй нэг багш 5 хүүхдийг л хариуц жаван байр нь зөвхөн хүүхэд харахтал зориулагдсан гэх шаарлалт тавигдж байна. Нөгөө талаас хэн хамаагүй хүүхэд хардаг болоод ирэхээр эргээд харилцааны доголдол ёс зүйн зөрчил гарахгүй гэж болгоомжлох эцэг эгч би тэгвэл бүх асуудал хуулиараа тодорхой зохицуулагдсан гэдгийг албаныхан хэлж байна. Дураараа хүн болгонд нэг гэр нэгэл тэрүүнтэй одоо ойр хавийн хүүхэд аваад явах ийм байдлаар хүмүүс бас их ойлгосон юм байна. Тэр энэ маань бол бас хуулинд заасан тооны хязгаартай. Тухайлбал нэг хүүхэд тарахч бол 5 хүүхэд хариуцнаа гэж. За нэг хүүхэд тарах төв гэж нэрлэх юм бол 15-аас дээш хүүхэд авч болохгүй гэж. Хүүхэд тарах үйлчлэгэнд 2016 оны төсвөөс 10.8 тэрбум төгрөгийг гаргахаар болжээ. Энэ мөнгөөр эхний ээлжинд 10 мянган гаруй хүүхдийг энэ үйлчлэгэнд хамруулна хэмээн тооцоолсон байна. Хүүхэд тарах үйлчлэгэний тухай хууль нь зөвхөн хүүхдийн асуудлыг шийдэе зогсохгүй. Хүүхдэд хараад гэртээ суудаг 31 мянган гаруй эцэг эхийг ажил хийх боломжийг бүрдүүлсэн гэв. Ингэснээр 15-аас 30 мянган ажлын байр нэмэгдэх давхар ач холбогдолтой гэдгийг хууль санаачлагч нь тайлбарлаж байна.